Үзэгчдээ бид гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд АО-ПК-тэй ярих гэж байна. Учир нь гэх юм бол өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдөр болж байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өмнө тулгамдсан асуудал түүнийг шийдвэрлэх бодлогын түвшинд ямар ажлууд хийж байгаа зэрэг олон асуудлыг бид тодруулах гэж байна. За өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн олон улсын эрхийг хамгаалах өдөр болж байна. Тэгэхээр манай улсад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоо хэд бодиттой болсон бэ? Бодлого тодорхойлогч хүний хувьд ямар ажлууд хийхээр төлөвлөж байна зэрэгээр ярилцъя. За өнөөдөр 12 сарын 3-ны өдөр хөгжлийн бэрхшээлтэй эрхийг хамгаалах олон улсын өдөр. За энэ өдрийг тохиолдуулаад бид нар гэр бүл хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас энэхүү арга хэмжээг зохион байгуулж байна. Мэдээж хэрэг энэ арга хэмжээгээр бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ ахуй амьдрал үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүд тэдгээрийн эрх үүргийн асуудлыг олон нийтэд сонирт хүргэх зорилготой энэ өдрөлгийг зохион байгуулж байна. За харьцангуй сүүлийн жилүүдэд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүүгээ хандаж байгаа төр засгийн бодлого бол өөрчлөгдсөн. За өнөөдөр 12 сарын 3-ны өдөр засгийн газраас манай хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрыг хэрэгжүүлэгч агентлаг байсныг тохируулагч агентлаг болох шийдвэр гарлаа. За мэдээж хэрэг улсын их хурлын тогтоол гаргах ёстой. За процесс явна. За тохируулагч агентлаг болгосноор бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвхөн Улаанбаатар хотод биш хөдөө орон нутагт хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань байдаг. За улсын хэмжээнд 108 мянга орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдаг. За эдгээрийг бид нар хөдөлмөрийн чадвартай болох, тэдгээрийг хөдөлмөр эрхлүүлэх, мэдээж хэрэг хөдөлмөр эрхлэхийн тулд тодорхой хэмжээний чадвар, мэрэгжил эзэмшсэн байх ёстой. За энэ хүрээнд тохируулагч агентлаг болгоод хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн яг бодиттой үнэлгээг нэгээд за хэдэн үн хөдөлмөр эрхлэх чадвартай. За хөдөлмөр эрхлэж чадж байгаа хүмүүсээ төр засгийн байгууллагууд болон хувийн эрхлүүд маань хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд авч ажилуулж байна уу? Хөдөлмөрийн тухай хуулийн 144-ийн 3 дугаар заалт дээр 25 хүн тутмын нэг нь хөгжлийн бэрхшээлтэй хүнийг авч ажилуулсан байх ёстой гэсэн хууль байдаг. За авч ажилуулаагүй тохиолдолд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд тодорхой хэмжээний шимтгэл төлдөг. За 25 оны байдлаар 3.8 орчим төгрөг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд төвлөрсөн байна. За тэр хөрөмтлөгдсөн мөнгөний аваад бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ хөдөлмөр эрхлэх бололцоог нь тэдгээрийг дадлагжуул, сургаж, бэлтгэж гаргахад зарцуулагдав. Гэхдээ төлбөрөө төлөөд орхих биш. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг заавал авч ажилуулахыг бид шаардаж ажиллаж байгаа. За 25 оны гүйцэтгэл дээр бид нар шалгалт хийсэн энэ хуулийн биелэлт маань үндсэн 50% биелэлтэй байгаа. Энэ бол хангалттай асуудал. Тийм учраас тохируулагч агентлаг болсноор бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд илүүтэй анхаарал хандуулах, саяны нийгэмшүүлэх чадвартай болгох, сургах, хөдөлмөрлөх эрхийг хангах гэх зэрэг ажлууд илүү бодиттой болно гэсэн үндсээр тохируулагч агентлагтай болохоор шийдэж байгаа. За өнөөдөр та бүхэн харж байгаах манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өөрсдийнх нь үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд манай хараагүй хүмүүсийн хөдөлмөр сургалтын хөгжлийн төв. За энэ хөгжлийн төв маань бид нар хараагүйчүүдийн төрийн бас байгууллагын дэргэд 68 оноос хойш үйл ажиллагаа явуулсан. Хэрвээ та бүхэн санаж байвал бидний хүүхэд байхад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамтлаг хүртэл байлаа шүү дээ. Хөгжмийн чадвартай болох мөн яг өнөөдрийн байдлаар 7 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Сав баглаа боодлын цех, оёдлын цех, мужааны цех, жижиг эдлийн ариун цэврийн цаасны цех, соёл урлагийн үйлчлэгээ гих зэрэг. За бид нар энэ хараагчдын энэ үйлдвэрийг өнгөрсөн жилүүдэд 3.8 тэрбум төгрөгөөр тоног төхөөрөмжөнд бүрэн шинжилж өгсөн. За 26 онд бид нар энэ үйлдвэрийн түүхийн эдийг худалдаж авч ирэх төсвийн хөрөнгө оруулалтыг үндсэндээ шийдлээ. Мэдээж хэрэг манай Баясгалан гишүүн, Саран чулуун гишүүн энэ бол улсын хурал дээр маш санаачлагтай ажилладаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүүгээ чиглэсэн төсөв санхүүг шийдэхэд маш санаачлагтай ажиллаж байгаа. За энэ хүрээнд гэр бүл хөдөлмөрийн нийгэм хамгааллын хамтраад бид нар энэ хараагүйчүүдийн төрийн бас байгууллагын үүсгэн байгуулсан. За манай яамны харьяанд байдаг 2 эмсүүд ажиллаж байна. Эмсүүдээр бид нар хөдөө орон нутгаас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хацраад тодорхой хэмжээний мэрэгжил эзэмшүүлээд хөдөлмөр эрхлэх болцоог нь хангаж өгч байгаа. Байнгын асаргаанд байдаг хүүхдээ гэртээ хардаг ээж аавуудын асуудлыг бас бид орхигдуулаад байна уу гэж боддог. Яагаад гэхээр тэр хүмүүс хөдөлмөр эрхлэх боломж байхгүй байна. Нөгөө төгөөр тэтгэврт гарах гэхээр хөдөлмөрийн баталгаа нь хангагдаагүй учраас маш бага тэтгэвэр авж ийна, халамжийн төрөл авах гэдэг нэг. Тэгэхээр нэг хэсэг энэ нөгөө байнгын асаргаанд байгаа эцэг эхчүүд нь хүүхдээ харж байгаа тохиолдолд нийгмийн даатгалын төрөөс төлдөг байя гэдэг нэг юм асуудал яригдчихсэн л та. Одоо энэ асуудал яригдж байгаа болов тийм эцэг эхчүүдэд хандсан ямар бодлого байна вэ? Энэ асуудал сая улсын төсөв хэлцэх үед хөндөгдсөн. Яг тэр хөгжлийн бэрхшээлтэй хүнийг асарч байгаа хүний асуудлыг яах юм бэ? Нийгмийн асуудлыг тодорхой хэмжээнд шийдэх. Нэг нөгөө хэлэхэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй эсвэл иргэнтэй айлын амьдрал бол жирийн өрхийн амьдралаас шал өөр байдаг.
ямар ч одоо хөдөлмөр байнгын асаргаанд байдаг, хөдөлмөр эхлэх боломж байдаггүй гэдэг ч юм уу. Тийм учраас улсын хурлын гишүүдийн санаачилж оруулж ирсэн за манай Саран чулуун гишүүн Баясгалан нарын гишүүд санаачлаад эдгээр одоо асран хамгаалагчийн зардлыг тодорхой хэмнэ. Одоогийн байдлаар бол 392,500 төгрөг авч байгаа. За хөдөлмөр эхлэх бол мэдээж эрийг одоо өндөр наснд гарахад зөвхөн халамжийн тэтгэврт хамрагдах болцоотой. Бид нар сая 23.9 тэрбум төгрөгөөр яг тэр зорилтод бүлэгтэй буюу хөгжлийн бэрхшээлтэй иргэнийхээ авдаг одоо халамж тэтгэмжийн асуудлыг 80,000 төгрөгөөр нэмэгдүүлсэн байж байгаа. 23.9 тэрбум төгрөг. Үндсэндээ энд 56 орчим мянган хүн хамрагдсан юм асуудал. За бид нар үе шат дараатай одоо шийднэ. Нэг үйлхэд одоо сая багш эмч нарын салингийн нэмэгдэлтэй холбоотой бид нар одоо саяны асаргааныхаа асуудлыг бас дөрөвтөө шийдэж чадсангүй. За дараа жилийн улсын төсвүүдээр бид нар бас нэмэхээр зорилттой ажиллаж байгаа. Баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр Новотел зочд буудалд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хамгаалах олон улсын өдрийг тохиолдуулсан өдөрлөг зохион байгуулагдаж байгаа. Энэ мэдээлэлээс та бүхэн